Ямар ч гэсэн дэрсэн газартаа хүрээд ирлээ шүү. Борооны дараа бүр янзтай юм байна. Агаар нь чийг үнэртэй л тоос шороо гэж байхгүй болохоор маш гоё байна. Вагон сунал гэдэг юм. Вагон суужснаас дуугаараа явсан дээр юм шүү. Тэр уулны дунд үүл уг нь маш гоё харагдаж байна. Гэхдээ энэ бичлэгэн дээр сайн харагдахгүй юм шиг байна. Бид нар өөрсдийнхөө дугуйтай анх удаа тойрох. Том. Харин тийм том тойргоор нэг тойрч үзчих үү. Нөгөө холоос ирээд ерөөсөө том тойргоор явах шаардлагагүй аялаад ирчихдэг болохоор. Харин. Бороо тэгэхдээ дусаал байна те. Том тойргоор тойрж байхад бороо нэмж орвол яах вэ? Тэнгэр бол нэг иймэрхүү айгүй. Оронгуутаа Хэцүү байна. Тэр л нэг гоё харагдаад байгаа мөртлөө яг утсан дээр сайн харагдахгүй юм. Нэг татаад нэг уцаад байгаа. Ой. Уг нь аймар гоё харагдаад байгаа байхгүй юу? Тэгсэн чинь утсан дээр тийм тодорхой харагддаггүй юм байна. За би хоцорхон. Өнөөдөртөө баяртай. Бид нар том тойргоор тойрж үзэх гээд ирсэн байна. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн хачин гоё харагдаж байна. Хотод маань бороо ороод борооны дараах хот үнэхээр гоё харагдаж байна.